Ирж байна. Бороо дусалж амьтад тоглодог газар. Гэвч тэнгэр саралдах үед хичээл зогсдог. Сар үдээ сармаг чингүүд халд ирж. Дадлаг өгдөн яст мэхийн номнууд гадаа нуржээ. Таслаг бороо хараад үгүй гэж бодох. Тэр нь навчин учраар төлөвлөгөөцөлж. Мэдлэг өндөргөх сургууль байрынхаар шийдэв. Бороотой ч нартай ч бид арга замыг олно. Тасуугийн сургууль өдрийг аврах болно. Амьтад зурилзаж амьтад тоглоноос бороо тэднийг дахин хөөхгүй. Сармаг чингүүд хөлсийг өндөр түлхэж. Хотнууд навчийг ойртуулж өгнө. Түгнүүд өлсөө. Яст мэхийдүн зунхруулж хамтын ажиллагаа хүчтэй. Дазлуу бороо оруулдаггүй дээвэр барьж нийт хамт ашиглан ноён сургуулийн дууга дуусгав. Бороо дахин орсон ч бүгд хуурай байна. Хүүдээс эргэж эндэ тэнгэр цуурайтна. Дазлуу ухаалаг дизайны тухай зааж амьтад баярлаж сургуулийн гэрэлтэнэ. Шишлэн ойд аюулгүй суралцаж бүх зүйл сайхан байна. Шаварлаг шалбаагнаас аюулгүй хуурай газар хүртэл. Даслуугийн ухаалаг дизайн хүн бүрийн нүрэнд дэмсэглэл. Тодруулан дээр рүү хамтын ажиллагаа ба суралцах нь салшгүй холбоотой. Манай шишин сургуульд мэгшин тийш тawшин.